За, сайн байцгаана уу? За, намайг Ариунболд гэдэг. За, одоогоор шинэ үеийн артист болох гээд бас зүтгэж яваа. Адууч гэдгээ. Намайг бол ер нь бол тэгээд ихэнх нь мэдэх байх, фристайл өгөлдөг, яг газар дээрээс нь зохиодгийг. Тэгээд өнөөдөр болохоор яг нэг жоохон битний алдаан дээрээс болохоор жоохон өөр юм зохиосон байгаа шүү. Бодогдоод дараа нь харагдан ганцаараа үлдэж дарагдаад хүлээгээд ханана гэсэн үгийг үнтэй санахдаа ганц л үг мэдсэн тэгтээ харагдаад Адууш гэдэг нэрийг зүйлээ одооноос гаргахдаа гэрийнхэн гэрэлтэй гэгээн гудамж зэрэгцээ асуудал ярих гэж андууд намайг хүнтэй хэрэгтэй юу байсан түүх байсан дээр Улаанбаатар нийгэмдээ асуудлыг нь ярих толонд хүмүүс тунд уруулцээ цаг хугацаа тойрогдохтэй дэвтэр балын ноорог мэтээ үргэлжил харагдаж цаг хугацаа дараа нэгтээ хүслийг нь сансан гэж ярихгүй ганцаардаж үргэлжил харж байсан амьдрал гэж санацсан гэж өөрийн цаг хугацаанаас дөнгөж эхэлнэ асуудал ганцаар 17 насыг дахиад чимэн өдөр шөнөгүй барилга дээр ажил хийгээ зүтгэн алдууч чадахгүй бол намайг Адууш гэдгийг мэднэ. Ариунболд гэдэг нэртэй би Адууш гэдэг нэрийг зүүжээ. Алзан бос онож утсан арчаагүй бас байж утсан. Найз нөхөд бүгдээрээ зангаа дөнөөлж хайж явсан ч тэгтээ би хичээсээ үргэлж инээж явсан. Заримдаа эхлэн дуугараа биш би бүгдийг нь зугаараа одоо нь суугаараа гэрэлзэн гэгэхэн замаагүй хараагүй тэгтээ би мөчүүдийг гараагүй. Амьдрал сайнаас тэгтээ би мөчийг нь харсан ганц л үгийг сонсож амьдралаа би сансан. Ээж минь надад хэлж байсан миний хүү чадахгүй гэж. Тэгтээ хүү чинь чаднаа гэж гэрээсээ би гарч байсан. Амьдрал надад хатуу байсан болохоор уйлан дуулан ганцаар үлдсэн мухар гудам намайг харах болно. Хар дарсан зүүдэндээ заримдаа би уйлан дуулан хар цагаан гэж ярих энэ амьдралын төлөө би болсон. 17 настай гэж хүмүүс намайг л хуурна. Тэгтээ бодсон үг л ганцхан байдгийн Монгол төр. Заримдаа эхлэрээ гурваар тэгтээ би зүгээрээ намайг л гараараа түгээрээ одооноос эхэлсэн гаруудыг мэдэх гэж өнгөрч болсон тийм ээ алдсан гэж олсон. Заримдаа хоосон хоноо хэцүү амьдралын төлөө босож амьдралаа би санана. Аав надад захиж ясан цэргийн хүү бол гэж үргэлжил инээж ясан болохоор дуугаа би тойлохгүй гэж орхихгүй. Энэ бол миний фристайл. Тэгтээ өөрөө бол freedom явах дуртай залуу байсан. Заримдаа дайсан үргэлжил хайсан хайрын дуу шиг намайг битгий бүүвэл ганцаараа үлдэж магад хар бараан Улаанбаатараас дахиад гэрлийн насаа гаш алдсан болохоор Адууш нэрийг дахиад зүүсэн ганцаараа байгаагүй зүйлийг хагаагүй байж дайраагүй болохоор нүгэлтэй байж өнгөрсөн түүхийг нь хараагүй байж өөрийнхөө зам дайраагүй найсти яг уу даруухан гэж намайг бодож байна үгүй задарч яваа залуу одооноосоо би хэлээ. Цагийн 112 цагийг л зааж магад ганцаараа үлдэж магад тэгтээ хэзээ ч битгий ар чинь Адууш байна. Тэгтээ бодъё үргэлжил харж байгаа ганц л зүйлийг хараад хэлье. Надад дэвтэр бал цаас байхад болно. Тэгтээ бүгдийг харж болно. Амьдрал гэдгийг санаж болно. Тэгтээ би бусдыг хайж болно. Алдсан гэж ганц л зүйлийг нь алдаанаасаа суралцаж ачаагүй байсан мөчүүдийг дахиад л би зуралдаж. Йоо, баярлалаа..